За сайн байна уу та бүхэн. Энэ ням гаргийн баярын өдрийн мэнд хүргэе. Одоо баярын цааш ням гаргийн өдрийн мэндийг хүргэе. Тэгээ манай онлайн төлөвлөж нэвтрүүлэг маань ням гарыг бүр Монголын цагаар оройн 21 цагаар та бүхэнд хүрч байна. За тэгээд ням гарыг болгон дэлхийн тал талд амьдарч байгаа монголчуудыгаа та бүхэнд танилцуулж уулзуулж байгаа. За тэгээд та бүхний үзэж байгаачлан орж байгаа монголчууд болгон маань тал талд өөрсдийнхөө амьдралаар амьдраад суралцаад ажиллаад явж байгаа хэрнээсээ бас маш их зүйлийг ухаарч бас бусдад хуваалцах зүйлүүд маш их байдаг юм байна. Тэгээ энийг та бүхэн нэвтрүүлэг болгоноосоо үзэж байгаа. За өнөөдрийн маань зочин бас Монгол улсын бас иргэн, манай Монгол улсын мундаг нэгэн залуу байгаа. За энэ залуу маань Америк нэгдсэн улсад яг одоо ажиллаж амьдарч байна. Тэгээд та бүхэн одоо өнөөдөр түүнтэй уулзаад бас түүний ярилцлагаас өнөөдөр бас маш нандин зүйлүүдийг бас ойлгоно хаа гэж найдаж байна. За ингээд одоо бүгдөө би танилцуулах шаардлагагүй оролцогчаас нь өөрөөс нь сайхан танилцуулгыг сонсох нь хамгийн их зөв байдаг гэж ойлгодог. Тийм учраас одоо оролцогчаа уурж оруулъя. За сайн байна уу? За сайн байна уу? За баярын мэнд амралтын өдрийн гадаад байгаа хүмүүсд бол амрах ч нь одоо баярын өдөр шиг л сайхан байдаг ч тийм. Тэгээд амралтын өдөр гэж байхгүй юм амарч гэж бодлоо яах вэ? Оо за за. Тийм зав аргаал тэгэл орчих чинь. Баярлалаа. Өөрчлөж байгаа. За манай нэвтрүүлэгт оролцож байгаа өнөөдрийн оролцогчийн маань оролцогчийг маань Цэ Төвшин гэдэг байгаа. Тэгээд өөригөө манай үзэгчдэд илүү сайхан дэлгэрэнгүй танилцуулъя. Яг Америкийн айл хотод нь байгаа хизээ очсон тэр талаараа. Намайг цэцэрлэгийн Төвшин гэдэг. Тэгээд одоо 27 настай. Америкийн Сиэтл хотын Вашингтон мужийн. Яг Сиэтл шиг жоохон норт руугаа. Тэгээд ялхан хүмүүс ч тэгээд. Ерөнхийдөө Америкт ирээд 4 жил гарсан болж байна. Одоо 5 жил байгаа болж байна. Ажиллаж амьдрал гэж байна. За одоо ерөнхийдөө бол багы жоохон тасаад эхэлсэн нь тий. Юу Америкт аа? Аха. Одоо тэгээд дасгүй болоод явах гэдэг. Их орноо санаж байна уу? Юу нь бол Монгол руугаа байнга явах гэж та ажилтэй нэг тийм юм албаар явчихдээ. Сайн бухтаа явсаа одоо тэгээд дараа жил дахиад явах гэж. Өө тэгвэл ойрхон ойрхон яваад байгаа юм шүү, тий. Зөв юм надад явчихдээ. Энд нөгөө нэг өвөл болохоор нэг жоохон ажил багсаад тэгээд нэг жоохон зав гараад дээрээс нас миний төрсөн өдөр бол нөгөө шинэ жил нэг жил баярууд болдог. Тэр үеэр гэрээхэн Өөрөө чи онлайнаар би бичсэн постыг чинь маш олон хүмүүс уншсан байсан. Тэгээ санаанд гэж өөрөө чиний бичсэн постыг уншсан. Тэгээд тэр маш сайхан санагдсан. Ягаад гэхэлэр яг шударгаар яг л ингээд өөрийнхөө байга байдлыг ямар ажил хийжсэн, ямар амьдрал туулсан гэхмэрлийн ерөөсөн нуулгүйгээр гоё ингээд нээлттэй байсан надад их таалагдсан. Тэгээд маш олон залуучуудаас тэрийг уншаад урам аваад одоо нөгөө гаднаасаа үзүүлж мундаглаг харагдах гэж хичээдэг биш. Яг л өөрөө хөдөлмөрөөрөө хүн ингэж амьдарч болдго юм байна. Ингэж амьдрах хэрэгтэй юм байна гэдэг бас тодорхой хэмжээнд хүмүүс ойлгож ингэж залуучууд өвлөхөр авсан байх гэж би бодож байгаа. Тэгээд тийм ч учраас өнөөдөр нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан юм аа. Тэгээд өөрийн чинь тэр талаар бас илүү дэлгэрэнгүй бас ярьмаар байна. Чи нөгөө нэг машинтайгаа нэг зураг авах уу гэдэг. Тийм. Тэрийг л яриад. Чин нөгөө нэг ерөнхийдөө би ч өмнө зөндөл машин дэсээ аваад зөндөл юм болж лээсэн. Тэгээд эн сүүлийн удаагийнх дээр болохоор зүгээр л найз нараараа юм ярьцгааж байгаа. Маань найзууд л намайг бахан магтаал гэсэн юм л та. Чи тэгээ мондуу байна яа гэсэн юм гэхдээ. Тэгээ тэнгууд нь тэр өдрөө оройд болж байгаа. За ер нь дандаа л ингээл би ер нь бол Facebook дээр тийм хүн хийдгүй лсэн л та. Зүгээр л яг уу постуудыг бичдэгээс биш яг тэгээ зураг уугаа хийгээл гэсэн үгтэй. Тэгээ одоо ягаад ч юм зүгээр би чадсан юм чи ягаад тэрээр постуд хийж болтгүй бол тэгээ надаас заавал бидний гайхуулах гад мондуу болчих гэдэг ааш зүгээр би гэдэг хүн тийм амар муудаг лаг юу гэдэг лаг шигсэн ингээд өнөөдөр чадчих байгаа юм чинь та нар ч гэсэн чаднаа гэж хэлэх гэж л зүгээр мессеж болгож пост хийсэн. Тэсэн чинь тэгэл аягүй болох юм хэлсэн гэсэн тийм. Надад уншаад аягүй гойсон нэгцэн. Надад аягүй тийм нэр ингээд хүн болгонд юм боломж байгаа олон залуучууд бас уншаад энэг зөвөр ингээд бүгд ойлгоосай аягүй гоё. Надад аягүй гойсон нэгцэн. Тийм ч учраас өнөөдөр энэ талаар ярилцмаар байна. Тэгээд би яг өөрийн чинь анхны ажлыг ярилцаж эхлэе гэж бодлоо. Мэдээж нэвтрүүлгээр бас үздэг юм бол тэр постиг уншиж авчаагүй хүмүүст бас сонирн байх бах.
Ерөнхийдөө хамгийн анх гэх юм бол би 16 талаатай одоо Монголд зөөгч мөгч ийл явж байсан л та. Монгол шингээд нөгөө нэг газар идэх шигтэй. Тэнд би хамгийн анх зөөгчөөр ажилд орж байсан. Тэгээд эхний 2 талаа цалингуу тэгээд зөвөр ингээд ажиллаулна. Тэгээд 14 оны дараа жинглэх үгүй үдэ шийддэг. Тэгээд яг жинглэхгүй тэндээ ажилд орохгүй байсан ч гэсэн нөгөө нэг зөөгч тийм үйл хөдөлгөөн байсан. Тухай ч одоо 7 юм 10 жилийн өмнө тийм. Тэгээд тийж орж исэн. Тэгээд яг би тухайн үед нөгөө хятад сурдаг байж байгаад ирсэн. Хятад хэлтэй гэдэг утгаар намайг тэнд ажилд шууд авч хэлсэн л. За тэгээд тэнд ерөнхийдөө зундаах ажилддаг байсан. Өвөлдөрч нөгөө ажилд болохоор зунд ажиллана. Тэгээд өвөлдөө хичээлдээ яваад тиймэрхүү л маягаар явдаг байсан. Монголд байхад бол тэгээд энд ирээд бол манай ах, манай ээж энэ дүү энд жижиг гэн тийм байрлалын маркетинг компанитай. Компанитай таашаач юм тий. Тэгээд жижиг гоо. Тэгээд өөрөөр ингээд ажлуудаа аваад ажиллая. Тэгээд тэнд нь тусалдаг байсан хамгийн анх бол. Одоо л арай өөр ажил хийж байгаа. Ер нь бид машин барьдаг. Жолооч парк. Энд дээр одоо танилцуулган дээр орсон байгаа. Amazon-д ажилладаг гэсэн байгаа. Энд дээр болохоор Amazon хэлэж хэлдэгтэй тийм. Ер нь яг Amazon компанид нь ажилладаг биш зүгээр нэг өөрөө ингэж өөрөөхөө зүгээс ингэж зүгээр ингэж application mark хийгээд байхгүй ажилд орно орно application зүгүүд ингэж offer гаргаж өгдөг Amazon-аас. Аа тийм ийм ачаа байна. Тэдэн цаг зөөх хэрэгтэй. Тэдэн доллар өгье гэдэг. Тэгээд offer гаргаад жолооч нар тэрийг өгдөж байгаа. Тэгээд ингэ өөрсдөө сонгоод яваад ажиллаад. Ер нь хэд package delivery mark ажиллана. Стандарт шилтэй зүгээр заримдаа. Заримдаа а бас Uber дээр ажилладаг гэсэн тий. Uber Lyft гэдэг нөгөө нэг бас Uber-ийн машиныг удаад ингээд монголоор хадгалах гэж ярьдаг шүү дээ. Тэгээд яг халтурчаас биш л дээ. Хамаагүй хүн шууд удаад авахгүй яг дуудлага. Дуудлага аваад өнөө очиж аваад очих гэсэн газар нүгэж өгөө. Тэгээд цаанаас нь бүх мөнгө төргөн кэшэр биш цаагаар дээр аппликейшн дээр авч яддаг. Тэгээд ихэд Uber Lyft бол өдрөө бол нэг өглөө бол нэг өглөө би 5 цаг ч юм уу 4 цаг өмнөөд босоод тэр их хэд гараад тэгээд нэг 10 гаруй нэг хөлтөл хийгээд тэгээд юм уу. Аа тэгээд Монголд болохоор жоохон бахта ажиллаж байх үедээ бас мөнгөө цоглуулж хагаад яг өөрийнхөө цоглуулсан мөнгөөр анх ингээ машин авч ийсэн гэж хэлсэн. Тэр талаараа бас сонирн болгоод хүмүүс ярь. Би нөгөө энэ чинь 2009 оны юм. 10 он ч юм уу тэр хэвэл та тэгээд нөгөө юусаа надаас босд бүгд машинтай байсан манай зүг. Биднес нөгөө 7 он хятад сурдаг бахта амар хэрдэв байсан. 20 үрээд машин аван 25 үрээд байр аваад ягаад яагаад гэлтэй. 25-та байхда ямар байх вэ гэж 20-д 16-д цаанаа байг их хэрэгтэйсэн. Тэгээд яг тэгэл яасан чи бүгд яг би 20 хүрсэн гэсэн чи бүгдээрээ ингээл машин хэрэгтэй болсон. Яг нөгөө ярьснараа би юмнууд нь зарим нь биелсэн, зарим нь илүүд болсон ч байж байгаа чинь тийм. Гэсэн би зүгээр л нэг тэгэл нэг л мөрөөдсөн л хүн тийм чи мэдээ болох юмсан, юм чи мэдээ болох юмсан ингээл дандаа ярьтгэл байсан. Тэгэл за ерөөсөө мөнгөө цоглуулъя. Мөн юм хийгээ. Тэгэл агаад ажил болж байгаа. Нөгөө шилтгээнд ажилтдаг байж байгаа гарцсан чинь яг шилтгээнээс илүү гоё газар бас олдохгүй. Тэгээд том юм хиймээрээс мэддэл илүү мөнгө болохгүй юм. Гэсэн чи яг шинэ айтайхан байж чадахгүй. Тэгэл толж хилэл явдаг байж байгаа. Сүүлд нь Айсажуу гээд оролтын эцтэй нэг солонгос ресторан каракетэд юм газар чинь дараас цаг ажилд орж ирсэн. Тэгэл тэндээс хэдөө мөнгө ороод би яг нөгөө нэг гэртээ байдаг эмээ өвдрээд болохоор хоол дорн байрны мөнгө төлөхгүй. Би сайхан тийм болохоор нөгөө нэг цалингаа ч юм уу янз янзын тип мэд гэдэг юм үүдээ чинь тэр бол нэг бүгдийг хурааж авдаг байсан. Тэгээд тэр их хэдөө нэг жил ч хүртэн хугацаанд нэг энэ дөр хурааж аваад тэгээд ахаасаа тэнд байдаг таньдаг ахаасаа шинийн зүйлэл авчихсан юм яах. Тэгэл тэр ахтай сар болгоно нөгөө цалингаасаа би яг 300 мянга төгрөний цалин авдаг байсан. Сар тэгээд тэмийнха талын мөө юу яг 140 мянга төгрөгийн шинийнхаа мөнгө даач юу. Тэгэл 100 мянган барыг бензиний ийгэл. Тэгэл нэг цаанаа нэг 60 мянга төгрөгтэй. Тэгэл болгодгүй л байсан. Аа болгодгүй л байсан тий. Тэгээд тэр тохоо үед одоо 20 настай залуучууд би ч гэсэн 20-тай байхдаа бас л Монголда байсан юм чи. Яг миний сэтгэлгээнд бол 20-тай даа ингээ мөнгө цоглуулад бас л айгу тааруу энэ тал дээр их муу ээжээ. Тэгээ харин тийм болохоор надад бас энэ олон залуучууд бас одооний залуучууд ямар их сайн мэдгүй л байна л да. Яг одооний 20-тай Монголд байгаа залуучуудыг. Гэхдээ бас яг Монголдо байгаад мөнгө цоглуулад бас
өөрийнхөө өгсөн зөвлөлтөө ашиглах бас бололцоо байна тий. Өөрөө ч юм ингээрэнэ сонссон ч бас боломж байна. Бас цалин болон бүр их баг байсан. Одоо бодвол бас ч зарим тал дээр гай болсон шүү дээ. Тэгээд тэрний төгс нөгөө нэг Монголд байж байгаа маань найзууд ч юм уу эсвэл дүүнер ч юм уу ингээл юм яриад яг ажил боо яаж тийм нэг стандарт хэлдэг юм. Тэрээс цалин баг байна. Тэгэл ингээл тийм л юм хэлдэг. Тэгээд юм цалингаас олж ажилтгүй болохгүй юу? Яг өндөө болол тэгээд зөвөр ямар нэг юм байдлаар одоо жишээ нь Америкт яг тэр утга чинь хэрэгждэг байхгүй яа. Тэгэхээр би одоо ингээл гараад нэг ажилд орё гэдэг юм. Ямар ч хамаагүй цалин хамаагүй тэгээд би benefit одоо юу гэдэг юм те. Титгэмж одоо ингээл айтайхан дээш ингээд өгсөх боломжтой ажил юу гэдэг ямар ч хамаагүй газар орё зүг цалин хамаагүй хэдий ч хамаагүй тэгээд одоо зөвхөн шууд experience сурах. Чамд туршлага байгаа юу те. Хамгийн түрүүнд л тэр би чамд тийм жоохон цалин өгнө штэ гэж хэлэхгүйгээр шууд туршлагатай явуул гэсэн. Тэгээд зүгээр бол ингээд ажлын зар ингээд үзгүүд дээр нь цалингийн нэрөөс бичихгүй. DOE боёо Defense of the Expense гэжтэй байхгүй. Ерөөсөө чадвараас шалтгаалаад цалингийн чи хамаагүй нэмнү багснуу тэрийг юм. Тэгэхээр ерөөсөө Монголд ч гэсэн ялгаагүй яг тийм чадчих байвал тэр газар тэртетэр бол чадчих байгаа үнэгээ цалинжуулж л таарна, илүү мөнгө өгч л таарна тий. Тийм болохоор эхлээд сурах хэрэгтэй. Ямар ч ажлыг байсан хамаагүй. Юу ч чадхаа тэр лугаал орчих. Цалин хамаагүй шүү дээ. Хин дээр 100 мянга төгрөж байгаа, 100 мянга төгрөж байгаа. Мөнгө л бол мөнгө юм чи. Тэгээд аюу завгүй болгоод ингээд ажилдаа төвшдээд ингээд явдаг болоод эхлэхээр юм болгох бас өөр алт юм ээ лээ. Би юу ч хийж хэлэх гэж тэр постыг анх оруулсан л таа. Аа тэрний нэг чинь бас дахиад энэ нэвтрүүлгээр сайн хилүүлэх гэж нэвтрүүлэгтэй уурсан. Ингээд маш олон залуучуудаас үзэх хэрэгтэй. Эн зүйлийн талаар бас сонсох хэрэгтэй гэж боддог байхгүй яа. Тэгэхээр Монгол дахтаа өмнө ажлын үнцэн хөдөлмөрлөх ёстой. Хөдөлмөрлөл ам тасна гэдэг шиг те. Ярууса энэ миний сайн ойлгохгүй байлаа. Хүний нутаг дээрээ ажиллахлаараа хүмүүс илүү их ойлгох юм болов уу гэж би хувьдааг өөр дээрээ тэр дүгнсэн байхгүй юу. Тэгээ яг одоо болохоор Америкт ингээд ажиллаад хөдөлмөрөө үнэлүүлээд ингээд амьдарч яхад мэдээж ялгаа байгалах л та те. Гэхдээ ер нь яг юу гэж бодогдож яах юм. Яг л нэг хүний газар ихээр лаг болчихдээ юм биш л дээ. Лаг биш. Сонголт. Сонголт. Сонголтгүй л болчихдээ. Ягаад тэгэхээр Монголд байгаа хүмүүс боломжтой. Ягаад тэгэхээр манай ээж аав байна, найз нөхөд байна, ах дүү байна, хамт сайд юу байдгийг хин бүх хүмүүс ингээд иргэн тойронд байгаа учраас монголчууд бэлэнчлээд байдаг байхгүй. Тэгээд юу ч хийхгүй амжилт болоод байдаг газар чинь Монгол орн шүү дээ. Ага тийм Монгол байхгүй. Тэгээд тийм Уайго гой байж байгаа гадаад руу яваад ирэх юм. Ерөөсө тэр нь байх болцохоор хүн ажиллахаас өөр сонголт байхгүй. Сонголт байхгүй. Ингээл яг ямар гадаад үйлсхий юм уу, хүмүүс юм уу дээ, ямар гэр орно уу гэдэг яхан гадаа өгөхгүй шүү. Тэгээд яхаас ямар ч өөр арга байхгүй. Тэгэл явдаг. Би тэгээд нэг найзгаас ямар санд хэлсэн юм аа. Би бол яг нэг эцэг их дээр ирсэн. Манай энд нэг ах дүү, ихч мэйж мэйж гэдэг бүтээрээ болохоор ирээш хөдөлж дараад бүх юм бэлэн байсан л даа миний. А маань нэг найз ярьж ирсэн. Энд байдаг маань ажилтаа. Тэгээд хамгийн анх ирсэн Солонгост ажиллаж байгаад тэгээд Монголд очиод буцаад Америкт ирсэн тийм залуу байгаа. Одоо бол мөндөг явж байгаа залуу л та. Jitnessээ FedEx гэдэг нөгөө нэг тийм зөөврийн компани, бүх компанид ажилладаг тийм залуу байна. Тэгээд тэр ярьж ирсэн. Би хамгийн анх ирчээд 1400 доллартай Америкт бууж ирсэн. Намайг хинч тасаагүй, хинч байгаагүй. Танд хүн байхгүй. Танд хүн байхгүй. Шууд 1400 доллартай. 1400 доллар гэдэг бол юу вэ? Ясин дээр байр төрөслийн юу зөв deposit мөнгө шүү. Уучлаад. Тэгсэн манай хүн ерөөсөө нэг ихний 7 оныг буудалтай нэрчлээ. Өөр газар байхгүй. Тэгээд тэнгууд ерөөсөө 1400 доллар ихний 4 оныг дотор дуусаад. Тэгэл нөгөө ийш тийш зар мар үзэл ингээл дуус мутуусан суугаад хоол унд гэдэл ингээл явж итэл 1400 доллар юу болох вэ гэсэн юм. Тэгээд манай хүн бүр ингээд хоолны ч мөнгөгүй болцсон. Тэгээд ингээд яах ёстойг ойлгохгүй тэгээд ингээд солонгос хилтэй тухайн үедээ жоохон ярьдаг. Тэгээд ингээд солонгос ингээд хоолны газруудаар ингээд ороод юу ч хамаагүй хий. Ямар ч хамаагүй ажил хөчөлтөхгүй гээд гуугаа явж ирсэн гэж байгаа юм. Тэгээд ерөөсөө ажил байхгүй. Манад тэгээд ийм чад өмнө юм хийж байгаагүй хүн ажил авахгүй гэдэг үзсэн надад илтгэсэн. Тэгээд явж явж байгаа нэг дэлгүүрт нэг хоолны газар бэлтгэгч маркетинг ажиллагаа орж ирсэн. Цагийн уул нь бол Америкт цагийн хамгийн доод нь Seattle бол 13 доллар 50 цент л тийм. Гэсэн манай хөдөлгөөсөө 3 доллар 50 цент л өгнө гэж хэлсэн гэж байна. Яагаад тэгэхээр ямар ч чигээр байхгүй, ямар ч хэсгээс арахгүй тэгээд хийвэл хий өгөө болоод байл. Тэгээд хүн үсэж байгаа гэр орон байхгүй, мөнгөтэй байхгүй ч хийхгүй гэдэг яах вэ? Тэгээд хамгийн гол нь хүн тэнд 3 доллар 50 цент авч ажилд ороод тэгээд эхний 14 хоногийн дараа мөнгө төлдөг гэсэн гэж байгаа байхгүй.
цалин нь 14 хоногийн дараа. Тэнгүүд манай хүн 14 хоног тисгэрхтээ болсон шүү дээ. Тэнгүүд яадаг байсан гэхэд нөгөө Солонгос газрууд нөгөө хоолны амтлагч маркер ингээ өгдөг жижигэн жижигэн хоолнууд байдаг шүү дээ. Хоол панчанууд аа. Тэгээд тийм юм мэддэж амьддаг байсан. Ажил дээр очиод өглөөнөөс орой хүртэл ажиллаж явах хугацаанд тэрийг л иддэг. Нууцаар чич нөгөө нэг их ажилладаг нөгөөхөө зөөдөг болохоор тэмээсэл манай хүн нуугдж иддэг байсан. Тэгж 14 хоног тисэж байгаа гадаа омдөг байсан. Гадаа Америк сайхан нөгөө нэг гайхал зүйлүүд нөгөө юу дэч хамаг ундж болдог. Тэгээ манай хүн тийч ундддаг. Тэгээд нөгөө дэлгүүр болохоор дэлгүүрийнхаа нойлдчод ингээд уснасаа нүүр аваа угаачдаг. Тэгээд 14 хоног тисэж байгаа мөнгөө амгийн анхныхаа циклинг авч. Тэгээд ингээд амьдралаа галгуулж ирсэн гэдээ ярьдаг байхгүй. Америкт ерөөсөө яг л амьдрал тэгж өрнөж байгаа. Бүгд тэгж гэсэн ерөнхийдөө л нэг тийм ихүү байдлаар тийм ингээд бүрийн жоохноос дээшээ ингээд ортол ингээд явдаг. А Монгол болохоор тэгэхгүй зүгээр л бүх юм ингийн тэгэл яваал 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 энэ тэгээ хоол байхгүйсэн ч гэрийнхнээ тэгэл хүчин германы мөнгө байхгүй нэг имэйлээс нэг суугаад өөгөөс нэг асуувал тэгэл яваад өгдөг. Тийм болохоор болохгүй байгаамаа. Тэгээ тэрийг л өөрчлөх хэрэгтэй. Хүн өөрөө ингээд өөрөө хөдөлмөрлөх хэрэгтэй. Тэгжээч л яг амьдрал гэж юу гэдгийг яаж амьдрах хэрэгтэй байгааж өөрөө өөрөөсөө ойлгомжтой. Тэрнээс ш би нэг тийм лаг байд бод нэг юм ингээд заавчлаа хүмүүс нэг тэрнээс сураад үзчих жоох. А тана одоо яг амьдарч байгаа хатад ойролцоо монголчуудын та байдгүй ойролцоо тэд орчим ч юм уу баяр хөөрмөсөөр одоо наадам аадмаар бол цогцолдог бах та тий. А Сиэтл бол үүнтэй нэлээ олон монголчуудтай холбоотой юм л да. Нэг бурдны багч юм байгаа хаа. Тэгээ нэг л монголчууд байгаа. Гэхдээ бусад бүр нэг Вашингтон, Сис, нэг Чикаго гэх шиг бүр их бол биш. Тэгээ ер нь бол байгаа. Тэгээд манайхаа энэхүү монголчууд ер нь их нийлгэмж муутай. Хоорондоо нэг нийлгэхэд олоолаа болоод байхгүй. Ягаад гэхээр бүгдээрээ энд нэг шиг ер нь Сиэтлот гэдэг юм амьдрал газар байхгүй. Энэ шоуддаг, зугаалддаг одоо яадаг ч байдгийг тэгээд тийм их Америкт нөө яг хотууд ч ер нь яг л биш Америкт. Сиэтлот ерөнхийдөө тийм амьдрал газар. Энд цалин өндөртэй. Дагаад нөгөө нэг төлбөр их өндөртэй байрны мөнгө одоо юу гэдэг бүх юмнийхэн төлбөр өндөр болохоо хүмүүс ажиллаа яг л яваад байхаас биш тийм нэг тийм дуудалтаал ингээд яваад байх цаг завч байдгүй тийм сонирхолтой ч хүмүүс яддаг бас юм шиг тийм ингээд ер нь байранд ороход хүртэл яг хэцүү байдсан шүү дээ нэг нөгөө энэ бүх юм нөгөө нэг бэкграунд дээрээсээ дандаа нөгөө нэг яг л миний төрөний яг экспириенс гэдэг шиг чи байр өмнө төлөөсөлж ийсэн болвол тэр чин бас нэг хэрэгтэй болно. Тэгээ ингээд яг чи ажил хийжсэн бол тэр чинь үнэлэмж ордог. Тийм болохоор энэ байр төлөвлөсөлд хэцүү. Тэнгүүд та шууд цөөрш хамаарч боломж авахгүй. Тэгэхээр дандаа гэр бүлдээ ч юм уу боломжийн өмс энэ дэрч яд гэдэг. Тийм л газар байна. А тэгээд монголчуудын холбоо ч гэдэг юм одоо нөө монголчуудын хаан дунд нь ингээд үйл ажиллагаа явуулдаг одоо тийм газрууд байдаг болов. Яг тийм тухтай газар гэж бол байхгүй. Гэхдээ яг Монголын оюутны холбооных ингээд нэг залуучууд байгаа. Тэднээс зүгээр ингээд нөгөө залуучууд зориулсан юм хүмүүс. Тэгээ биднээс ч гэсэн би одоо энд нэг нэг найз нөхдөдтэй ингээд нийлж байгаа л монголчуудын пари маар ингээд бас жижиг жижиг хэвчлээсэн. Тэмхүүл байхаас яг тийж амар бүр ингээд нэг монголчуудын юм юу гэсэн юм сайдалт бол байхгүй хаа. Би бол гэхдээ бас сайн мэдгүй гэж магадгүй. Тэгээ чи өөрөө нөгөө нэг гарч ортгүй гэсэн ил ажлын юм гэж өгдөг юм биш. Мэдгүй. Юу гэхдээ бас болно бол наадам болно арай цагаасаар болохгүй ер нь бол жижиг сажиг баяр болно дуучт мууч тийгээ дуудаж үжилдэ бүгд нэг очиж үзэн тийм юм байна байна бүр ингээл ажлын мал шиг ажиллаад байна гэж яг уу бас нэг юм оролцож байгаа хүмүүсээсээ ерөнхийдөө нэг лавлаа асуудаг байхгүй юу Монголын тухайн мэдээллийг онлайнаар л авч байгаа тийх хэвчлэн ер нь бол тийм ер нь ямар санагдчих вэ Монголын тухайн мэдээлэл авахад эмзгэлж гэнэ үү эсвэл болж энэ даа манай Монгол тэгж ин сайн байш уу гэж бодож гэнэ үү эсвэл одоо ер нь яг ямар сэтгэгдэл төрж гэнэ мэдээллүүд энэхэд би нэг Монгол манайха ер нь Монгол хүмүүс чинь нэг Монголоо муу л хөгжинд үзсэн шиг тийм сонирм байдаг шүү дээ тэгэл юм бол бас мууг нь ингээл хараад тийм манай Монгол зүгээр найм хэцүү байна амьдрал амир хэцүү юм биш юм бол хүн тийм мууг нь хараад хаач зүгээр сайн сайхан юм хараа олчих жоо надад ерөөсө тэр нэг таалаг юм тэгээ би ер нь бас Монгол хүмүүсээс эсвэл тэр Монгол улсаас ач тэр нэг сайхны ил болж үл харахыг хүсдэг. Тэгээд тэгэл фэйсбүүк гэдэг дээрээс юм уу зүг надаа гой гой мэдээллийг л унших гэж чийд. Тэгээд хүмүүс тэгэл муучлаа ди ямар нэгэн улсын хотын гişүг аалаа хэлээ. Тэг тэр бол нэг хэрэг үзэж зах сонирхолч байдгүй сонирх биш. Ер нь ихтэй миний би Монгол руу надаа байнга очдог болохоор Монгол улс гэхээс илүү Улаанбаатар хот маань их гой хөгжөөд байгаа юм шиг санагдлаа. Тэгэлээ тэр зам мам тэгэл гэрэлтүүлэг нэтрийгэл тэ юмуд нэгэл очих болгоомжтой шинжлэгдсэн байна. Зарим нэг нэг
муу юм байгальтай аюул байдлаг болчоод ингээд алдахгүй малтахгүй юм байна. Гэтэл ерөнхийдөө бол ерөнхийдөө ингээд хатаг улаан мотроо намайг Америк явахаас өмнөх байдал одоо байдлыг 4 жил дотор л их гоё болсон байна гэж би боддог шээ. Монгол хүмүүс дээр ер нь ингээ хараад байхад айгүйх тийм харьцааны соёлтой мундаг болцсон. Бас энэ Facebook нэтрээ дээр зураг муур яапт ингээ бичлэг мишлэг гэдэг нь нөлөөлж байгаа юм санагдаад байна. Аа. Ер нь их хуучин ч бол тэгээд энэ тиймгүй амар тийм жоо айгүй байгаад идэгээс. Тийм. Одоо нөгөө бас бичлэг хийлгэчих үү дээ гэл. Бага моороо хоолоолтороо гэл ганцаараа алхаж болох ер нь хэцүү л эвгүйл айгаал ингээл жоо эвгүйл авдгаас одоо сүүлийн үед айгүй болсон юм байна шүү дээ. Ер нь тэр бас Монголд очих мэдээж яг найзаа дуртал тэгэл шоуд юм аа тэгэл баг маар мэдээж орно. Тэгвэл ер нь тэгэл хууч шигээс одоо нэг дээш нэг гахаалцсан их айтайхаа санагдсан шүү дээ. Ер нь. Аа. Тэр зүйл зүйл байгаа юм байгаа тохол та. Тэгвэл тэр бол нэг заавал хараалсан заа гэж бодчих зүйл. Сэвэлж үл сайн сайхныг л хараал айтайхаа юмнаас нь ингээл өөртөө тусаж аваад явчих юм зүйл. Аа. Би өмнө нөгөө DJ Амаа зал баярахтаа ярилцчихсан. Тэгээд амаа хатлаар хэлэхдээ ингэжсэн байхгүй залуучууд нэг 20 гарч захтаа ч юм уу ер нь яг ингээд 10 жил ч юм уу их сургуулаа төгсөөд ч юм уу гадагшаа нэг явах хэрэгтэй явж жоохон өөр амьдралыг хараа жоохон ингээд бие хүн болоод бие даачаад тэгээ буцаа их орондоо очих юм бол илүү дээрээ шууд ингээд их орондоо байгаад тахлаар ингээд жоохон бустыг ингээд алттай юм шиг амьдраад идэг таар ингээд тэжээл хүлэх чим шиг нэг тим сэтгэлгээтэй нэг гадагшаа явчаад буцаад ирэх хэрэгтэй гэж ингэж ярьж байсан. Чиний хувьд одоо залуучуудыг яг юу гэж бодож байна? Залуучууд сая сүүлийн судалгаагаар бол 25-аас 30-ийн насны залуучуудын 30-40 орчим хувь нь гадаадад их дээд сургууль сурж байгаа юм байна. Монголын. Тэгэхээр Монголын ер нь залуучууд хэвчлэн урагцлал нь дандаа гадагшаагаа сурах сонирхолтой, ер нь л гадагшаагаа явах сонирхолтой залуучууд маш их байдаг юм байна. Энэ талаар чи юу гэж боддог вэ? Би ер нь бол тэгээд явж байгаа зүг рүү жоддөө шүү дээ. Тэгээд заавал нэг ингэж би монголчууд нэг ярьдаг шүү дээ. Би монголоо байх хэвээр хүн яасан монголоо байна гэдэг. Тэр нь тэгээд гол биш шүү дээ. Бүгд л ясан дээр дотроо яг хүсчэл байгаа шүү дээ. Гадаад явчихсан. Одоо жишээ нь Америк руу гээд виз гартаа бол виз бүтдэг болчих гэдэг юм уу. Гэх мэтлэнгийн юм бодоол жоохон боломжгүй л очиод байгаа даас биш. Ясан дээр яг үнэндээ бүгдээр л хүсэж байгаа шүү дээ. Би шиг явчихсан. Бая амьдрах юмсан. Гэхдээ гол нь тэндээ очиод сошиал шууд ингэж шигдчихдэг биш. Бас ингээд нэгэн орчин байгаасаа монголоо ч юмаа хийдгээрээ хийгээд монголоо ч амьдлаа зохиогоод явцад энэ тэг яг нь нөгөө нэг энэ зэмчиг баримт байм тэгээл бизнеснес олоод хүмүүс ингээд нэгэн орчин байж чаддггүй л хаалтаа. Тэгээд нөгөө нэг сая ямаа ах гэж хэлсэнгээд ярьдаг тэр чинь бас нэг юм хэлж байгаа нөгөө би ч одоо бас идэв юм лээ. Дүмүүж их сургуульд орохыг өмнө л юм да 11 он. Тэр хавцаа эмчиг явц авчихсан юм. Энтэг бидгээ 3 сар болсон л да. Уулынхаа амхандаа тэнд нэг их сургуульд дүүрчгээд бас боломж байвал айтига яг айтайхан болчих гэж одоо даах явж ирсэн. Тэгээд үнэхээр хэцүү газар байсан. Би явж байх төлийгээ нэг шин дэлийгээд газарт нь очиж ирсэн. Тэгээд амьдрахад хамгийн хэцүү газар гэдэг нь би энтгийн тэр хотыг нэрлэн амар газар байсан. Бүр ингээд идэж уух ч юм байхгүй, ус нь хүртэл бохор, хүмүүс нь ч бохор. Би өвдөж үзээг бүх өвчнгөөрөө тэнд өвдсөн. Тэгээд би эцэг гээд ходоод өвддөг тийм хүүхдтэй байгаагүй. Би тэнд очиад зүгээр өдөр болгоно гэхэл ингээд гүйлгэж идэг тийм л болсон. Тэгээд 3 сар болоод үнэхээр хэсгүүдээ би Монголд аваачихсан. Тэгээд би Монголдо бууж ирчихээд бүгд бууж ирсэн л дээ би. Тэгсэн мөртлөө нэг амьсгалах хүртэл агаар нь хүртэл гоё. Тэгээд би их орно ямар гоё юм бэ гэж анх мэдэрч ирсэн. Тийм болохоор хүн ингээд сайхнаж гаднаас нь одоо чинь би Америк дээрээ одоо Америкийн ингээд гой гой юмыг хараад байхаараа нэг амар би их орно муулах гад биш энэ Монголдоо аваад очичихсан гэж энэ ингээд сайхан одоо хүмүүсийнхээ нэг nice байдлыг монголчуудтай ингээд оруулчихсан энэ хүмүүс одоо чинь машин тэрэгээр барьж явж байгаа амар гой бол гэсэн жолооч нарыг монголч ийм болчоосаа би тэгжэл олддог гой газар очих юм бол муухай газар очих юм бол ёо манай хамаажууд нь хамаагүй гой юм бэ их орно байсан ингээч тэрнээс хатад шин үлхэр гэвэл хатчих юм уу. Тийм л байдлаа. Тийм болохоор ерөнхийдөө монгол залуучууд гадаад руу явдгуумаа гэхэд юм их үзээсээ гадны юм сайн үзээд судлаад ингээд одоо жишээ нь ачи ингээд энэ янз янзын юм ярьж байгаа хүмүүс ч байна. Бичлэг хийдэн бичлэг ингээд мэдэрчээнүүд байдаг шүү дээ. Тэр болгоны үзээсээ кино биш ээ тий. Кино бол судлаа шүү дээ. Америкийн амьдрал дээр одоо Америк кинонд гарч байгаа юм. Кино Америкийн жинхэнэ бодит төр хоёроо шал өөр шүү дээ гой тийм хүүлэг гэдэг их сайн үзээсээ ингээд тэр шүү. Аа. Ачаа. Багаа тэгэхэд тийм. Аа.
сэтгэл хөдлөл чуулж тийм юм тиймгүй юм хийгээс яаж вэ? Ер нь. Дээрээс нь бас оролцож байгаа хүн болгоноосаа бас асууж байгаа нэг бас асуулт байгаа. Бид нар ингээ гадаад тат байгаа болохоор эх орн руугаа яаж одоо өөртөө хувийн нэмрийг оруулж болох уу? Биеэрээ байгаа тэр бүх юмд нь гар бие оролцоол одоо тэгээл ингээл гүгэдэж чадахгүй өөр газар байгаа ч гэсэн эх орныхоо төлөө юу хийж чадах бол юу гэж боддог вэ? Би одоо чинь би гэдгээр бол эх орнодоо бас жижиг нөлөө оруулдаг хүн л дээ. Яадаг гэхэд тэрийнхэндээ мөнгө явуулж дээ тийм үү? Одоо тэр чинь тэгээл эх орнодоо дарамж байгаа юм. Ягаад гэхээр хүмүүс аль гэж ойлгохгүй тахалтай чи ээж авдаа л. Тэгэл тэр чинь юу гэсэн үг гэхээр миний би өвөө эмээдээ мөнгө явуулна. Тэмүүд манай эмээ өвөө тэргүй гараад нэг аптекаас эмээ авах. Тэмүүд тэр аптек төрөнг оруулж байгаа юм уу? Тэгэхээр би Америкаас мөнгө аваад Монгол руу явуулаад Монголын нэг компаниг жижигхэн бүрэн оролт хийж байна гэсэн үг шүү дээ. Миний хувьд бол хэвчлэнгийн жижиг юмнуудтай би бол зүгээр баг зэрэгэл тийм юм байна. А тэгэхээр дээрээс нь би зүгээр одоо жишээ бод гэдэг юм бол Монголд ингээд кино мэн аяар гадаг шүү. Кино, шин шок тэгэхээр байнга л интернетээ юм уу гэсэн мэт л гадныхан гадаад байгаа Монгол хүмүүс төрөөсөө зориулсан юм байдаг. Яг үгүй. Одоо зүгээр нэг гоё вебсайт нээж ил да тий. Нэг гоё Монгол залуучууд ухаантай шүү дээ. Тийм нэг вебсайт нээж тийм залуу би одоо байхгүй гэж бодохгүй л маш их байгаа. Тэгээд нэг гоё вебсайт нээгээд чиндээ тэр одоо жишээ нь кино бүтээж байгаа хүмүүсээс киног нь худалдаж аваад тэгээ вебсайт дээр чинь гадаад байдаг хүмүүс нь тэрийг үзэхдээ мөнгөд бол хамаагүй би төлөөд үзье. Тэгээ одоо Монголд тэр кино театрт хүмүүс 5000 төгрөгөөр ч юм уу 6000 төгрөгөөр 7000 төгрөгөөр кино үзэх бий нэ. Бид бас тэр долларыг төлчих тий. 5000 кино би 5 доллар төлөд үзсэн ч би үзнэ. Одоо жишээ нь тэр нөгөө нэг сүлд кино гадаг шті юу лээ. Зүрхний хилэн билүү? Тийм зүрхний хилэн. Тийм тэр киног бол үзмээр л энэ. Одоо зүр жишээ нь ингээд нэг вебсайт дээр ингээд гадаадд байгаа монголчууд орхигдчихэд байгаа аахгүй юу тий. Хаад нэг явж нөгөө орон орноор нэг үзүүлдэг юм байлаа тийм. Тэгээ нэг цагт явах байх гээд бодсоо бодосоос ш. Эсвэл нэг хулгайгаар нэг хулгайч аваад нэг вебсайт тавиад тэрийг биднес үзэхгүй бол өөр ямар ч боломж авахгүй тийм. Тэр кино Монголд гараад тэгээд хулгай гарчлаа гэлтэй биднес вебсайт мөнгөний төлөөд үзчих ялгаа байхгүй тэр компанид тэр одоо вебсайтын зохион байгуулагч нарт ч тэр тэр кино бүтээж байгаа хүмүүс ч тэр өөрт нь баг зэргийн хөв нэмэл оруулна гэсэн үг шүү дээ. Тийм сайт гэдэг юм байлаа нэрээ. Мие цигимен гэдэг сайт. Тэр сайтнэр Монголын бүх контентууд ордог. Нэвтрүүлэг, кино, кинонууд дээр сар болгон Univision Enter гэдэг шиг нөгөө сар болгон төлбөрөө төлөөд тэгээ Монголын кинонуудыг орчин үеийн зүйлээр орсон бүх л кинонуудыг яг аль байсан эрхтэй үздэг. Яг энэ ярьж байгаа сайт нь бас өнгөрсөн он гарсан. Үзсэн үү? Тэгээ үзэлтэй тэгээ бас ганц хоёр байх нь байдгийг. Тэгээс тэнгууд төлбөрийн найд төлхөө гэхээр Монгол банкны дас. Бүхтэй болоо явчихдээ тэ. Тэгмүүч одоо жишээ нь Монгол банкны данстай байна. Тэгээд тийшээгээ би одоо энэ хаавс Америкээс яаж мөнгө хийх үү гэж харч чинь амар сонь болоо явж байгаа. Тэгэхээр чинь ядаж хадгалаад гадны орны картыг одоо жишээ нь кредит картуудыг ивэх боломжтой байдлаар зохион байгуулах юм уу? Тэгэхгүй бол одоо жишээ нь би эдгээр мөнгө төлж байгаа нь чадахгүй болчихно шүү дээ. Ирээд гадаад өөрөө энэ дэд картаар хийж чадахгүй гадаад Монголд ямар ч данс авахгүй. Тэг байлаач гэсэн би тэрэндээ яаж мөнгө хийх үү? Энээс хаавс Монгол руу хүмүүс мөнгө явуулаад тийш очиж мөнгө хийчих зөв тийм юм жоохон юмэд нэг судлаад ингэж хийчихэд энэ бас ажил болохоор юм бас юм л байдгийг. Тэгвэл бас гадаад хүмүүс зинхэж гэсэн нэмэр болох болов. А тиймээс зур том том юм ярих юм бол их гой гой мөрөд надаа байгальтаа тэр бол зүгээр яг одоохондоо юм ч ихгүй ягаач байгаа юм чи тэрийг заавал ингэж яриад шалгахгүй. Бид түрүүдээ явандаа болох үз. Юу нэг хүн болгоо ингээл энэ тэнд явахлаараа за энэ санаа Монголд хэрэгжсэн болоод энэ нэг Монгол ингээд төрсөн дээр бочих юм бол илүү тхиим байна инкименда гэж нэг боддог шүү дээ. Чиний хувьд өөр нэг хүн ба санаа аваад энэ хэрэгжүүлчихээсэ ч юм уу эсвэл Монголын төр засгийн бас энэ нэг бодчихсаа гэж нэг санаа олгоод хэлэх юмнууд байвал хэлж болно шүү. Тэг юм бол бас үзэж байгаа хүмүүс тий. Санаа. Гэхдээ санаа гэвэл маш их байна. Маш их тий. Жишээ болгоод тэр маш их хэлдэг мэдхгүй хүмүүс зөндөө байгаа. Аха. Тэгэхээр Америкт мэдхгүй хүмүүс нь тий. Ялин гэж хэлчих жоох хэцүү юм да одоо тий. Юу яаж болов? Одоо жишээ нь Costco гэдэг дэлгүүрийг би Монголд ячмаас л. Одоо тий энэ ч юм бол Costco чинь зүгээр нэг зах штэ ер нь бол монголоор бодох юм бол. Тэнгүүд тэгэл бүх юм тотон байдаг. Тэгээд айгүй хямдхан ягаад гэвэл юм том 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 орн ингээд бүтэн бүтэн бүтнээр нь ягаад тэгэл тэр чи амар их мөнгө орж байгаа тийшээ. Монгол ерөөсө тийм дэлгүүр байдгүй. Одоо жишээ нь тэг мөсэйгээ цогцолчдаг тайхан ингээд дотор нь явдаг. Тэгээд ингээд том газартай тэгээд ингээд бүх юм тийм байдаг. Тэгсэн мөртлөө бүх юм боломжийн үүдтэй. Тийм газар нээж бол болно шүү дээ. Тэгээд заавал нөгөө Монголд одоо ерөөсөө сүүлийн үед бизнес нээхээр дандаа нэг тийм баар
цаав тийм үү тийм буудал ч юм уу тийм л юм нэж акцентдаг газар дэжиж могод мөнгө авдаг нэг тийм төхөө суудсан юм шиг байна. Миний ойлголтоор. Нээс би торонд юу л энэ карантин баартын тийм орой олонгууд хийх юм байхгүй. Тэгээ тийм бизнесүүдийг нэгээсээ гэж боддیں۔ Зүгээр одоо жишээ нь гоё билардын газар ч юм уу, гоё скейтбордын газар ч гэдэг юм уу тийм юу ч хийж бодож залуучуудыг ингээд гоё хийгээд. Бос гэсэн мөртлөө их гоёор өгөөч. Тэгээ тэрэндээ ингээд суралцаа тэрмээрээ хөгжүүлээд илүү мундаг болох ч юм уу. Тийм чадрыг нэгээд өчсөөсөө одоо Монголд дөрвөн том том тэмдэг бүгд байгаа шүү дээ. Тийм жижиг жижиг газар нээхэд бол үнэндээ тийм хүн багхгүй шүү дээ. Тийм гоё газруудыг нэгээсэл гэж би яг хүсдэг. Ер нь бол гаднаас ингээд авах юмнууд нэг юм тийм л юмнууд их байна. Одоо жишээ нь энд нөгөө нэг Монгол дөрвөн сүлд нь юу гэсэн юм бол гэж хэлсэн юм шүү дээ. Тэр нь бол би ярьсан ёо ямар ч хэлсэн нэг Монгол нэг юм хийж гэх юм гоё цогцлбор байгуулагдчих гээд. Тэгээ тэрэн шиг тэгээд шо зөндөл тийм хүү газар байгаа шүү дээ. Одоо усан парк байж болж юм. Тэгээ зундаа байж. Тий усан парк нэрэ тий. Парк гэж болж юм. Одоо өшөө юу вэ тийм зөндөл юм байна л да. Тэр бол нэг л Монголд нэг хийсэн хамгийн их батдаг да. Бусад яг хөө жижиг сажиг зүйлүүдийг бол тэгээ тэр үс дэлгэрний юм чинь гээл ингээд баг багаар ингээд өөрчилж ийм бол байлгүй. Тэрнээс шиг яг би энэс нэг юм хэлээл Монгол төрчтэй өөрчлөгдчихсэн гэж юм сая байхаа. Зүгээр яг хөө хамгийн нэг гүрт тийм хөө гой бизнесуд санаанууд ингээд зөндөө бай фитнесээ гоё хэрэгжүүлээсэй гэж хүсдэг. А хоёрдугаарт би ямар ч байсан хамгийн түрүүд монголчууд болгосон байгаасаа гэж хэлэв. Би үнэ гоё гэлдэг байгаасаа. Тэгээ ялангуяа жолоо барьж байгаа хүмүүс тэр л аттай юу хүнс тусдаа яг очингууд ингээд би жоохон юм дээр ингээд хүлээцтэй нэг секундийн юм дээр хүлээцэл хамтчих юм бол тэрнээс илүү олон минутыг өөрөө хэмж болохоор байгаа байхгүй юу. Нэг машины л урд нь аруулчих юм бол тэндээс ингээд нэг машинууд нь орчход юм бол тэр ингээ ямар ч төвжилгүй явчих гай дахад тэрийг хагаа зогсчоод өөрөө өөрийгөө төвжүүлээл өөрөө өөрийгөө ингээд стресс төлөв гэдэг хүмүүс амар их байдığım билээ. Тэрийгэл болчихсаа гэж хамгийн хэрэгтэй юм нь бол энгийн юм гэдэг юм бол мессеж огсод юм гэдэг ярих юм бол яг ингээд Монголд буучаасаа гэд би бодоод байгаа хэрэг нь яг болдгүй юм байна гэж хэлэхтэй. Мессеж бүгдээр бодож байгаа байлгүй. Тэсээр ярихдаа эмээ өвөө дээр өссөн, эмээ өвөө гэрсэн. Би чиний хувийн эмээ өвөө гэчин талаар асуух зүгээр эсвэл тий? Зүгээр зүгээр. Настай хүмүүс байгаа вэ? Ана өвөө болохоор хорондоо хүн 35 6 жил цагдаагийн байгууллагад төгсөн мундаг хүн би. Яг бас нэг Монголын таагд юм тэр хүмүүсийг хайрладаг уус биш тэр л жоохон хэцүү. Одоо Америкт жишээ нь 35 жил цагдаад ажилласан мондог урандаа хүн байсан бол энд зөв тэр бүмтэн болцсон байж байгаа. Тэгээд бэлгцсэн халтад цаад юу ачхуу зэнер нь мөнгө явуулах үед биднес очиж мөнгө саагаад тийм амжилттай Америкийн мондог өвөн нэр. Тэгээд манай өвөө данд имээ данч тийм боломж байгаагүй. Тэгээд одоо ингэ өвчтэй тэгээд гэхдээ суудаг. Тэгээд энд байгаа бид манай ээж ах гэхэл бидгээл бүгд л төсөл цаа үзүүлэл тэгээд юм уу. А манай эмээ болохоор бас 30 хэдэн жил багшилсан багш хүн бий. Тийм мондог хоёр хүн дээр төрсэн болохоор ингэж Андаа ингэж юм сургууль заалгууд ингэж явсаар гад өөрөө их тийм сургууль хөгжүүлж хэлсэн шүү. Тэгэл устд л ингэж юм хилчих гээлтэй. Тэгээд тийм бас жоохон генийн л юм байх шиг байна л та. Тийм л хүмүүс байна. Тэгээд одоо даал гарч байгаа. Тийм. Үстэй гарцсан хоёр өвөө хоёр энэ тэр хоёрыг бол санахаараа Монгол руу юу нэг явна да. Очиж тэр хоёртой жоох эрхлэн дээ. Энэ нэвтрүүлгийг магадгүй хэрвээ таслаад хүмүүс үзүүлээд их юм бол энэ нэвтрүүлгийг үзэх л ах та. Тэгвэл эмээ өвдөд зориулаад гоё стикий үгээлд юм уу эсвэл гоё мэдчилгээ төшөөлөх гоё штэ тий. Манай эмээ өвд саяхан саяны хавар өвлчих юм уу ирээд явсан л да. Америкт ирж энэ хоёсаар олцоод явсан. Тийм байна. Нэг амар санаад байна гэж бодлаа үнийг. Юу нь бодол заримдаа тэгэл эмээ өвд хоол унд тэгэл хийж өгдөг гоё хоол моол хийж юм амар сандаг тэгээд Эмээ өвөртэй мэдээж маш хайртай. Яагаад гэвэл намайг яг миний ээж аваа гэж үсгэсэн хүмүүс байдаг. Тэгээд тийм болохоор яг л ингээд заримдаа л юу гэдэг нь унтахтаа ч юм уу ингээд босохтаа ингээд эмээ өвөрмөн байсан бол тийм сэнхээс ингээд зөндөл юм бод. Тийм. Тэгээд одоо удахгүй удахгүй очихны чудлаа яг тийм олчих байх. Тэгээд тийм хөртэл эмээ өвөө тэгээд бие бодож яваарэ. Тэгээд ямар ч хэсэн тэгээд би хааныг үл цаавал тэгээд байж бол тэгээд бүхэн болондоо л хэлмээр юм. Би хайрыг саруул гэснээс нэрэ гадаад цагаа өчнөө олон монголчууд манаас цаг нааргүй маш их ажилдаг учраас амрах шаардлагатай.
маш их биеийн өвддөг тийм хүмүүс асуудаг байдаг ч тийм. Нэрээ бас үдчихэж байгаа хүмүүс бас нэг сайхан тийм урмын үг сонсох юм сон гэсэн маш их одоо ажилтай ядарч байгаа хүмүүс бас зөндөө байгаа үдчихэж байгаа хүмүүсээс. Чиний бичсэн комент өч юм бас л гоё ингээ хүмүүсийн урам өгсөн нэг тийм сэргээх юм байдаг ч тийм. Тэгэхээр чиний гоё үдчихэж байгаа олон гадаад байгаа монголчуудтай гоё зориулаад урам өгвөл юу гэж хэлэх вэ? Би яг урам өгмөөргүй байна. Заа. Тэр гэж хэлмээргүй. Ягаад гэхэл би өөр амар өвдөж үдсэн. Би амар дээрээс унсан, би амар бэрцсэн, би 2-3 хоног сэхийн төртөл хөвчихсэн, амар болж исэн. Тийм болохоор би одоо амар тэгэр easy ажилладаг байхгүй юу? Өглөөд бол аюул их тосно. Би 2-2 донд нь өглөөд тосно, өглөөд ажилдаа явж байгаа. Тэгээд жоох ядаад их юм болоо. Амар юу вэ? Амд биш заяа шиг л гэртээ очив. Тэгээд хоол ундаа хийж байгаа. Жоох амар тавж байгаа. Тэгээд ажилмаа санал авчдаг. Одоо бол би ер нь төдөө чөлөөтэй юм гэсэн үг тийм. Өөртөө чөлөөтэй юм гэдэг. Энэ хатгад таалагдаад байгаа. Би ингээд нэг юм тэгэл зорилцдаг. Тэр эртхийн өмнөхөн болохоор би Монгол кино юм. Аюултай том үйлдэлтэй. Найзуудтайгаа яриад мөнгө зурлуулахдаа одоо нэг 40 гаруй сайд дээр надад хэрэг болоод тэрийг би ямар ч нэг зүйл дотор хийн ингээд амар ажиллаж ирсэн. Тэгээд тэрнээсээ болоод гэрцэн. Тэгээд 30 сая төгрөгийн хэл төрөнд ингээд зарцуулсан. Тэгээд тийм болохоор хүн ер нь яг тийм нэг юм амар утга учиргүй ажиллаад байх юм тийм буруу гэж би бодож байсан. Тэгэхээр яг ажиллах хэрэгтэй, мөнгө олох хэрэгтэй, амьдрах хэрэгтэй юм чинь тийм амар тэнгэр изи яваарэ. Ингээд өөртөө анхаараарэ. Эвэл маш их анхаараарэ. Болж өгвөл ингээд гой алхаж малхай зөв хоол идэж мэдээд одоо яадч байд юм. Тэгээ яваарэ гэж хэлмээр байна. Би өөрөө данчдаг чаддгүй болохоор худлаа хүсдэг мундаг болох байхаар хэцүү байл л та. Өөрөө тэгээ өөрөө нэг харахгүй ингээд юм болохоор яг тэгээ тэгэрэ гэж хэлэхэд бас жоохон хэцүү. Гэхдээ юм тэлэх ёстой юм шиг байлээ. Тэгэхээр хэн зөв юм би өөрөө өгч үзье. Одоо ч тийм өвчтэй өөрөө ингээд альсч юм өртөө тэгэл өглөө ингээд нүд нь уугалаа амар л ингээд явчих. Тийм болохоор ингээд аюу хэцүү юмд өвчтэй юм байлээ. Хамгийн хэцүү юм тий. Тийм болохоор мөнгөний төлөө явахаас гадна бас эхлээд хамгийн түрүүнд төлөө өөрөө нийлүүл ахыг л одоо илчилнэ. Ялангуяа гадаад байгаа хүмүүс мөнгө олохгүй бол шүү хүн шиг Монголд очих бол шүү хүн шиг л гэдэн цаас игээд Монголд. Тэгээ яг өн дээр худлаа шүү дээ. Ингээл өнөөдөр би нэг байшинтай олцохоор Монголд очих чинь да өнөөдөр нэг бизнестэй Монгол руу явах чинь да гэж бодлоо бодчихлээ. Яг цэцэхгүй үед ингээд цагт болохоор тэгээ бас нэг дахиад нэг өөр юм уу яах гэх юм. Хүсэл нь барагдахгүй тий ар араас нь за одоо ингээд хийхэл. Энд 20 жил олж байгаа их жаах ихтэй би нэг ганц гоё рап дүрүү цагаантай рап дүрүүтэй олцохоор Монгол руу явах гэж ярьдсан байсан. Раутер үстил машинтай тийм гэсэн мөртлөө стил эндэ байдаг. Ягаад гэхээр энэ 3-3 хөтөл цаайд авчихгүй тийм. Тэгэл ингээд гих мэтлэн үнэ амьдрал үүж тохиолдож болно. Тийм болохоор нэг цаавал бүр ингээд би тэрний төлөө үүж тийм ягаад гэж зүгээр гоё бага бага амьдралаа тэгээд болоол тэгэл яваарэ. Гэж хэлэхээр хэн болно ирүүлнэ. Тийм болохоор Америкд ер нь тийм шүү дээ. Гэрээсээ жоохон ингээ өөртөө жоохон зөөлн зөөл. Би нэг хурд агийн хурдан юм хийдэг. Ингээ Америкт ажиллахад ингээ юм гэсэн шүүх мөшөө хийгээл. Шүүх мөшөө дуусан. Чи хинэг юм бэ? Зүгээр удаан гэдэгтэй тэгвэл чамд цагаар чинь цайлан зөөл. Чи нэг хурд их юм баггүй. Тэгээ Монгол хүний цаана тийм зам байна л да. Энэ хурдан дуусчих санаа амар. Тийм. Шүүх дуусчих. Бошоо хүн шиг сал санаа амархтал. Тийм бол биш юм байна. Тэгээ тусмаа өөрөө өөрийгөө ятлагаад өөрөө цаваа. Тэгээ Тинэ ам зүгээр ингээд өөрийнхөө юу чадхаар байна. Би өдөр хэр хэмжээнд ажиллаж чадхаар байна. Тэргээр л байсан зүгээр. Би одоо өдрийн 8 цаг ажилладаг. Тинээс илүү ажиллаж чадахгүй. Тэгэл 8 цаг л ажилла. Тэгээд яг уу заримдаа жоохон ядраад амармаар санагдал. Миний гоё ажил нэг бол нэг амар болох байх. Тэгээд хайчаал дээр удаад юм. Тэгээд тийм босод хүмүүсээ бас яг тийм байж чадахгүй тахалтай. Гэтэл тийм байх гэж чигээрээ ажил мэжлээ ингээд жоохон багсгаад жоохон ингээд чөлөөт цаг өөртөө гаргаад болж байгаа бас тийм хайки майки гээд ууш мууш авирч явах хэрэгтэй шүү гэдэг байж тийм л явдггүй болохоос шишсэн дээ. Хүмүүс ч зөндөл явдгийг нэ би нөгөө аим залхуу байна тийм. Одоо өөрөө тийм ихгүй юм ингээл бас явандаа гэж бодоол энэ. Тийм болохгүй. Болохгүй дээ. Би ч хэлж юм тэлмээр энэ да өөрт нэг тийм мөнгө болоод юм. Амар лайк байм болоод гэдэг шүү дээ. Яг үнэ энэ дээ. Тийм болохоор байвал тийм юм болно да. За би үртэл чамаас ингээл баг юу авч штэ. Амар гойс нэгж штэ нэрэ дахиж ирэхгүй нас юм чин амар махарч явж идэл хамаг нас ингээл хамаг хугацаа өнгөрчвөл тэгээ дараа нь эргэж ирэхгүй штэ. Хэрүүл мэд ч гэсэн нэрэ бас тэрийг сайн бодох хэрэгтэй мэн. Бид эд бас маш их махарч ажилдаг мана төслийн бас бодох хэрэгтэй юм байна. А өнөөдөр бас бид нарт цаг хугацаа зориулад өөрийнхөө
амрах хэвээр хугацаанаас бас ингэж бид нарт гаргасан маш их баярлаа. Тэгээд олон монголчууд үзээд өөрөө чи ярианаас бас нёгийг бодож хориг тунгаасан бах. Манай нэгтрүүлгийн бас нэг гол зорилго нь авахын аваад гэхингээгээрээ хамгийн гол нь бид нар бие биенээсээ суралцах боломжтой гэдгийг их ойлгох гэж хичээдэг байгаа. Тэгээд нэгтрүүлгийн манай урилгыг хүлээж авсан маш их баярлаа. Тэгээд магадгүй миний асууж амжаагүй ч юм уу өөрөө чинь ярихынсан энэ дэр нэг хэлчихэ та гэсэн зүйлийг орхигдуулсан байвал одоо бас хэлж болно. Тэгээд ямар ч хэсэг баярлаа. Тэгээд би нөгөө нэг нэвтрүүлэг чинь өмнөд туйлдуудыг үзсэнтэй нөгөө өмнө үзэг байж байгаа чинь нөгөө нэг аах намайг ингээ орооч ийгээд чинь би ингээ ороод үзсэн. Мундаг мундаг хүмүүс байсан л да. Тэгээд ийм тийм ажил хийжсэн, ийм зураач хийсэн, ийм мундаг байсан ингээ дандаа тийм хүмүүсийг ярьжсэн. Тэгээд би тэгээд дотроо өөрийгөө жоохон болж л байсан. Хахад нэр яагаад ийм байдгүй юм болоо гэх тийм. Би одоо нэг одоо би өөгөө жишээ нэг 30 хэдэн жил амьд байсан. Эний 30 хэдэн жил ажилласан гэж мундаг мундаг гэж яриад байна. Би одоо өөрөө яг өөртөө түүх байхгүй юм байлээ. Би яг тэрийг л агай одоо сүүлдээ үд их мөрөддөг болоод байна. Яг их гоё хүнд хэлэх юмтай тийм гоё түүхтэй бол гэхтэй юм болов. Тэрийг л ярих гэж хүсэж байна. Ер нь өөрөө ч бас тэр бодож байна. Би Монгол улстай ийм гоё байгуулсан. Одоо жишээ нь сүүлд би ингээд энэ хүүхдүүдэд ийм мундаг тийм тэгээ төв нээж өгсөн ч гэдэг юм. Ямар нэгэн байдлаар нэг үлдэцтэй тийм юм хийх нь хүний юм бол хамгийн том чухал юм зүйл юм шиг байна. Хастад яг чаромтой. Би одоо жишээ нь чиний пост чигээр би одоо ямар би лайк пост хийсэн гэж ярьдаг шүү дээ. Тэгээ хаа. Хэрэгтэй юм ч гэсэн яг тэр тийм цаашаа юм том байж чадхаар юм шиг юм л да. Өөртөө хүмүүст ингээд мессеж олчиж байгаа ч гэсэн яг энэ ямар гол алдаг юм хүмүүс ингэ дадаа жишээ нөхөө төхийн цагт ял энэ мундаг залуу байсан даа л гэж ярихаас биш яг ингээд тийм хүн гэж хэлж чадахгүй л очоод байна л да одоо миний байц тийм тэмгүүд яг тийм юм л бүтээгээсээ гэж хүмүүс бол урайлмаар байна одоо би тэгээ зөвхөн 76 гишүүний нэг байсан би стаймер баян байсан ч юм чирчэн бол ямар ч хинт сонирм штэ тэгэхэд одоо мундаг мундаг хүмүүс байдаг штэ үнэхээр түүх болоод үлдсэн энэ сургуулийн хамгийн анх барьж исэн хүн гэхэл яг нь тэгээ сургуулийн бүх сурагч нарт тэр хүний баг ингээд мэдэн чийх юм уу те. Скул эм нэг гоё киног бүтээжсэн гоё найруулагч ч үт юм уу. Гэх мэтлэнгийн яг тийм яг нэг хүнд үлдцтэй тийм хизээч мартагдахаар үгүй тийм л хүний нэг түүхийн нэг хэсэг байгаасаа л гэж хүн болно. Хэрч юм да. Ер нь бол чич өөрөө яг гэхдээ одоо яг бодол очоод сууж юм. Нэг түүх байх хэрэгтэй болсан ойлгохгүй байгаа юм шиг ямар түүх байх хэрэгтэй юм байна ш гэд. Одоо ерөнхийдөө тийм нэг зүйл ажиллах гад яг чин да тиймээс шнийх би өмнө нь пост дээржсэн шүү дээ би одоо удахгүй нэг хаас аав чи гэдэг юм тийм тэр бол амар инээдтэй байсан юм байлээ одоо бол дахин зүгээр тэрний орн би арай өөр юм бодож байгаа тэгээд тэр чинь ярьчихад би илүү үгүй шүү дээ тэгээд болохоор дахин би ярьмаргүй юм гэж итэл болохгүй л гоо ямар ч байсан нэг бүгдээрээ нэг түүхийн гоё үйлсэл ямар нэг хэсэг нь агараа л гэж тийм юм ойлшмаар энэ ярагч сонсон чи нөгөө I was here гэдэг нөгөө Beyoncé-гийн нэг дуу байдаг шүү дээ. Одоо энэ дэлхийд мөрөө үлдээж амьдрмаар энэ төргээд. Тэр дуу сонсороо үнэхээр гоё дуу яг энэ чиний ярьж байгаа зүйл яг тэр дуун дээр гарч байгаа. Одоо чи Beyoncé үлдсэн шүү дээ. Michael Jackson хүн болгом мэднэ тийм агуу шүү дээ. Би нөгөө Michael Jackson тухай бас дуусчихсан шүү дээ. Чи баг ууж байгаа л та. Тэр нөгөө одоо жишээ нь Michael Jackson ямар ч хамаагүй нэг эстрал ороод ямар ч хамаагүй ооц хайлаад идчихэд мөнгө өгөхгүй байгаад яг хөтөл компаний эстралын захирал хизээч тэрнээс мөнгө асуухгүй харин ч ганц селби хийж идэхгүй гэдэг гоогч юм уу те. Үгүй тийм агуу болж дүрсэн биш тэр хүн тийм мундаг ба штэ те. Тэгэхээр тэгсэн мөртлөө тэр хүн ямар ч тийм баян мөнгө төвтэй болоод болсон болохоо ч юм уу тийм биш. Одоо яад гэж үдийн тэгсэн мөртлөө тэр хүн тийм агуу болж чадсан. Гэтэ биднес Майкл Джексон шиг агуу болж чадах нь шивгүй юм те. Тэр шиг болтлаа бас хэцүү байна. Чин бас байхлаас зайсан тийм үндэг хүн байна. Биднес тийм байхлаас тийм зайсан ч юм уу гэж мэдгүй. Проектийг хийж чадахгүй ч гэсэн тэрний ядаж нэг хэсгээ нэг хүлтгүүднийх нь уламж чамаг өөрчлөх хэмжээний тийм үндэг байгаараа л хэсгээд байгаа байхгүй. Тэр нь гоё юм. Тэрнээс л тийм машинтай юм уу, том байшинтай юм уу гэсэн юм шиг. Би бас нэг юм ийг бас давхар сануулад хэлчихье. Маа нэвтрүүлэгт оролцооч гэж хүмүүсээ тасаа болгоод хүмүүс болгон яг чамтай адилхан хариулдаг гэдэг байхгүй юу? Надад бусдад одоо ингээд заа зөвлөөд ах юм уу ингээд ярилцаад ахдаг би мундаг төрлийн хүн бишээ. Өөр хүн оруулсан нэрээ ха би санаа зовж байна гэж хүмүүс болгон хэлдэг. Хүн болгонд өөртний юм өөр өнгө гэсэн онцлог байдаг юм а. Тэр онцлогуудыг нь маа нэвтрүүлгээр дамжуулж хүмүүст харуулаад тэндээс ойлгосон юмудаа хүмүүс ингээд ойлгож аваад хэрэгтэйг аваад ерөөс онлайн зөвлөж нэвтрүүлгийн зарлагын төр тий. Яагаад тэгэхээр нөгөө нэг
түн ямар нэг юм үзээд тэрнээс нэг юм авах хэрэгтэй гэдэг ч юм уу нэг дооч гэдэг юм юу ч хамаагүй ямар нэг юм тэрнээс ямар нэг юм авах хэрэгтэй тэр нэг аа ингэдэг ойлгочих хэрэгтэй тэгмэд сүүлийн үеийн ингэдэг нэвтрүүлгүүд гэдэг би ингэдэг фэйсбүүк ингээд амиг хандлттай нэвтрүүлгүүд үүсгээ дандаа нэг тийм сайн юм шар мэдээ юу авах гэдэг юм гэдэг одоо тэгээд жишээ би хүн ингэ нэр зааж муулах их муу байлаа тийм болохоор хамч хамаагүй юм ч хинт чирэггүй юм хүн оруулах нь тэгээд тэр нь өөрийгөө яриад суугаад тэгээд би хийста нэрээста мундуу гэсэн мэсэн гэл би мундаг би одоо ямар хоол хийх юм бэ юу гэдэг нь тийм сони сони юм яриад одоо сан трансгендер хүмүүсийг оруулчихдээ тэгээд тэгсээ тэр нь яагаад трансгендер болсноо яриад суугаад тэгээд тэр нь биднес яг ямар хэрэгтэй чинь би ойлгохгүй аа тэгэхээр А ямар нэгэн байдлаар ингэж хүнд хэрэгтэй хүн нэг үлдцтэй ямар нэгэн байдлаар одоо энэ яриадээс үлдцтэй нэгтрүүлж болж ирэл та би ингэж ямар нэгэн байдлаар сүлд нөөрэ ингэж үлдсээс би сүлд наранчлаар үлдчихэд би зөвхөн байжтэй гэж бодох бах би хөөс тийм ярьж инда бас л миний амьдрал өөрчлөгдсөн байна тийм үү өдрө өдрөөр л хүний амьдрал өөрчлөгдөж байна шүү дээ тийм шиг яг өөр хүн миний бичлэгийг одоо жишээ хэнийг нэг ингэж өнөөдөр ингэж ярьж байгааг үзээд эн зөв юм байна. Эннээс суралцъя гэдэг. Нэг л хэмээн олоход авчаасай л гэж хэлсэн. Тэгээд болохоор тийм болохоор би орсон. Тэрнээсээш нэг би лаг болохоор мундаг болохоор бусдад лаг болох гэдэг харагдаад ч юм уу. Тэгээд зөвөл өөртөө итгээд яасан юм шиг зүгээр. Би арай өөр юм хүнд хэлчих болов гэж өөртөө амд итгэсэн. Тэгээд за за яга заавал үргэлж болох хэрэгтэй гэж. Тэгээд за тэгэл орсон л доо. Баярлалаа манай нэвтрэлд оролцох урилгыг хүлээж авсан нэвтрэх баярлалаа. Тэгээд ерөнхийдөө бол манай нэвтрүүлгийн цаг өндөрлөх тийш хандж гээд дээрээс нь бас ээж дээ юм уу гэр бүлийнхэн да ахтаа ч юм уу бас мэдлэгээ зөвшөөрөл бас боломжтой. Тэгээд манай нэвтрүүлгийг бас үзэж байгаа хүмүүст бас хандаад бас мэдлэгээ зөвшөөрөл юм бас үг хэлж болно. За тэгээд ерөнхийдөө ийм хүн юм да сайн хүн моо хүн гэдэг юм. Тулга би ингээ яг тулгаа хийчтэй юм шиг хүмүүс тулгамдаад хэлэх үггүй болоо. Нэвтрүүлгээр орж байгаа хүмүүс тэгээ гой гой юм яах тийм нэг юм бүр байг орсороо сурцсан хүмүүс бас нэрсэл байдаг шүү дээ. Бүр гой гой юм. Тэгэл тэр юм тангууд амар би байсан бол аа ингэж хэлэх байсан гэдэг. Тэгэл бас тэр хүнийг амуулах маркетинг дээр жоохон бас бодоостой тэгээд юм ярь чаддгүй дураг оолцсон байж тээ. Намаа бас хүмүүс үзэл зарим нэг хүмүүсээ бодглох яг үнэхээр хэцүү үед юм бэ. Одоо би жишээ нь хажууд ингэ байж байгаа ахтаа нэмчлэгээ гэдэг юм юу хэлэх хэвээр. Тэгээд ээж гэдэг танай нүүр юм байж байгаа шүү дээ. Систем үүсэж маш хайртай. Миний яг хажууд үнхээр өмчл байгаа хүмүүс би гэр бүлээс нэг аль гэж хэлсэн. Би ямар ч найз зөвхөн мохон X Max ярихгүй. Ягаад гэвэл хүмүүс бодлоо. Ягаад гэвэл би ч өөрөө бодлоо байсан те. Би хин нэгний өөрт бодлоо хүн болоод үлдсэн байгаа. А миний ганц өмнө байгаа хүн юус юу гэхээр миний гэр бүл. Миний ээж аав, миний эцэг, миний өвөө юм ээ те. Миний ах дүү. Би энэ хүмүүс өмч байгаа, энэ хүмүүс надад өмч байгаа. Энэ тгсээр байгаа тэгээ дуусна. Тэр нь л өмнө тийм болохоор би энэ хүмүүст хайртай гэж үнгээсээ хэлнэ. Би хүмүүс нэг эг чихгээдсэн нүгэн төрлөлтэй яг жинхнээсээ хайрлаарай тэгээ жинхнээсээ хайртай үндэ л хайртай гэж хэлээрэй тэрнээс ш зүгээр өнөөдөр тэгээ гоё санагдаад би хөөхөө хараад тийм гоё би энэ л хайртай юм байна тэрийг өдөрч шүнжин бод жоохон багт аль юм лээсэн л та тэрнтэй гал цуг байх гал тэрийг аль бодоол тэрнтэй гал тэр нэг билег авч өгчгүй л гээд нүдгээс одоо л арай өөр алцсан тэгээ юм нэг тийж жоохон бүхэн бодгоо ойлцоо одоо тэгээл амьдрал амьдрал бодоолшаа л өөр юм гээд дуурч түн тэгэхээр нэг хэсэг үе байд юм бэ. Тэр үе ажил хийж арай өөр юм ингээд толгоо ингээд ажиллаулж явах юм бол тэр үед авчих юм бол хүн жоохон зүг амьдрах юм шиг байлээ. Тэгэхгүй ингээд нэг талаа зүг чимшиг нэг талаа буруу чимшиг 20 дөнгөж 20 таах хүмүүс үүдээ сух тий. Талаас их багаас ингээд зөвхөн зүг чимшиг зүг хүн олчих юм бол тэгээд бүгдээ суучих нь одоо ингээд Монголд дүүрэн тэгэл гадны ээжүүд байж шттээ тэгэл явцсан залуучууд тэгээд хүндэн буруу хэцүү яагаад тэр бүгдээ л энэ жохоо юу ч ойлгохгүй юм чи ийм тэнэг байсан гэд муулаад байх хэцүү шттээ үнэхээр ойлгоогүй болохоор тэнэг байсан хоорондоо болно хэлэхсэн бэл би бас тэгэл явж исэн тэгээд хаа аз уулчтэй зүгүй амтай хохрохоо хохрож үгээ зооч хэлгүй гэсэн байна хоорондоо хурчиж одоо бол арай нэг өөр шийдвэр гаргах би болцсон тийм болохоор яг тийм нэг 20 насыг их зүг бодлоо ухаантай юм гүйлээсэ л гэж би их санаж байна. А ер нь тэгээд дэш очоод гайгуурчд юм бэлээ. Амтаас тийм. Шал өөрөө бодоод гэртээ тэр нөгөө гэрийнхэнч тижээхэ ойлоод яг жоохон том том юм. Том том машин дэс чи том том байшин машин мөрөд үдэрхээр тэгээд тэр тэрүү гараад ажиллая гэдэг юм бэлээ хүн. Ер нь бол.
Хартаа юм бодох сонирхол байдгүйсэн шүү дээ. Шоод ч байл та баяр нэг ахтай олдчих юмсан нэг гоё шоод юмсан. Тэр үеийн хаал юм жоох ажил хийгээд нэг өөр юм бол ингээд хандчихсаа л гэж хүсэж юм. Тэгээд манайхан тийм байгаарэ. Цагийг амар хий хоосон өнгөрөө бүрэл гэж. Одоо эргээд харахад бол тэр бол хий хоосон байжээ гэж байгаа юм байна шүү дээ. Ер нь хэрэггүй цаг хугацаагаа өнгөрөөд ичээ. Тэгээд яцах яасан ч гоё ирч хүчтэй байсан. 2 3 4 хоног дараалал шаудаад зүг зүгээр л яваад. Одоо нэрээ өндөө хэцүү байна. Тэгээд нэг өдөр шаудаад магаш нь болоод тэгээд юу нүүжгүй л болоо хатчих шүү дээ. Машин жахгүй ажиллаж чадахгүй мөнгө жахгүй. Тэр өдөр ажиллаж ирсэн бол мөнгө олчихно. Өмнөх өдөр нь би шаудаад жах хугацаанд ажиллаж ирсэн бол мөнгө олчихно тий. Тэгэхээр өөртөө хэрэгтэй юм авчих. Би одоо өчтөр ингээд жах шаудаад. Би ер нь айх нэг уудгүй хүнэлтээ угаасаа. Тэгээд хаяа жилтэй нэг юм хоёр юм гарна л та. Тэгчмүүд магаш нь харагдаж байгаа юм чи. Тэгэхээр чин одоо жишээ нь хортой залуучууд болол те зүгээр баг 7 гэсэн Friday, Saturday гэдэг нь баяр заавал гарах хэрэгтэй биш тийм үйлдэлтэй бас хүмүүс байгаа. Тэгээд тэднүүсийг хэрэглэж байгаа л та. Жохон ухаантай гараарай. Жохон амьдралыг өөрөөр хараарай. Кеманда чи ингээд Кеманда гэн гараа гэдэг үзээрээ. Би тухай үед Кеманда гараа гэдэг үзэнгүүт надад 600 төгрөг гарч ирдэг байсан. Тийм байхад би 600 төгрөг дөрөв шиг таних авчаад оройн шоуддаг байсан. Ямар нэгэн байдлаар тэр мөнгөийг олдог. Тэгээд найз нарыг авдаг ч юм уу. Эсвэл болохгүй хугацаа тавьж байгаа ч юм уу. Тийм байсан. Битээ тийм тэнэг байгаарэ. Одоо миний Кеманд ингээд би Кеманд 600 доллар хангалттай өгдөг байгаа. Гэтэл би эзэж тэгж болохгүй. Ягаад гэхээр надад тэгж явах шаардлага байхгүй гэдгийг ойлгоцсон. Тийм болсон. Яг тийм байгаарэ. Кеманда мөнгөтэй ч гэсэн шоодохгүй байж чаддаг. Мундаг байгаа айлын чамгийн шилтэн юм шиг байна. Ер нь ихээ дараанцлаа надад. Шоогаас тасчих манайхан болно. Ер нь бол. Өмнө л ашиг. Бусдын бас гэдэг. За, стаф баярлаа. За, манай олон залуучууд бас нэг ялангуяа залуучууд сайн үзэх хэрэгтэй. Энийг нэрээ залуучууд бас сайн үзэх хэрэгтэй. Нэр яг үнэхээр жоохон шоу гэдэг зүйл бол жоохон их байгаа. Тэрийг бол одоо хэн болгон нуугаад яхав бүгд мэдж байгаа. Монголд бол маш их баар караоке юмнууд бол байдаг те. За, тэгээд энэ сэдвийг бас ингээд илэн талангуу зоригтой ингээд гоё нээлттэй ярилцсан маш баярлаа. Яриа л авил ингээд үргэлжлүүлээл яриа л байхаар байдаг байхгүй. Тэгээд цаг үнэхээр ингээд тулаад өдөрт яг л одоо нэг цаг болж байна. Тэгээд тийм болохоор өнөөдөр хань хэтрүүлгийн ингээд энэ хүргээд өндрөлж байна. Тэгээд маш их баярлаа. Тэгээд ажил амьдралд нь сайн сайхныг хүсье. Магадгүй нэг хэдэн жилийн дараа эргээд энэ хэтрүүлэгч юм өөр зөвлөлтөд холбогдоход маш сайхан гэр бүлийг зохицлоосон битээсэн. Тэгээд нэг яриад исэн мөрөө гаргаад эхэлсэн байгаарэ. За, баярлаа. Тэгээд батаршгүй танаа бас нүүдлэгийн хамт олон бас ажиллаа мэдчилж хүсье. Тэгээд монголчууддаа бас сайн сайхан бүтээх хүсье. Угаасаа байнга хүсэлтэй юм. Байнга 24 цагийн хүсэл сууж байгаа. Тэгээд тийм үлээ. За, тэгээд баярлаа. Ямарч ирсэн. Урьж оролцсон. За, баяртай. За, баяртай. Зя, та бүхэн манай өнөөдрийн ярилцлагыг нэвтрүүлэх үүдлээ. За, тэгээд нэвтрүүлэгт маань Америк улсад Америк нэгдсэн улсын Сиэтл хатад байгаа манай оролцогч мань оролцлоо. Цацралын төвшин. За, та бүхэн өнөөдрийн ярилцлагаас бас бид нар ярилцлага болгоноос та бүхэнд тодорхой хэмжээний баг ч гэсэн их ч гэсэн одоо ойлголтуудыг өгөхийг маш хичээдэг. Тэгээд манай нэвтрүүлэгт оролцож байгаа оролцогч болгон өөр өөртэйг гэсэн маш онцлогтой байдаг. Өөр өөртэйг гэсэн өөр өөр үзэл бодолтой байдаг. Та ч гэсэн бас тэдний нэг хүн болгон өөр өөр гэсэн үзэл бодолтой ойлголттой байдаг. Тэрнийг бид нэх гэж та бүхэнд харуулах гэж хичээд юм шүү. Заавал нэг од хүн эсвэл заавал одоо мундаг их хурлын гишүүн ч юм уу хин нэгэн одоо дуучин тийм од хүмүүс л одоо зургтаар гардаг ярьдаг бусдад ингэж ярьдаг биш. Эргээд бид өөрсдөө орон болгонд таал бүрт ухаарч ажиллаж сурч хөдөлмөрч амьдарч байгаа учраас тэдгээр хүмүүсийг та бүхэн нээж таниулж тэднийхээ үзэл бодлыг хүрэх гэж онлайн төлөвлөлт нэвтрүүлгийг бид бүхэн өөрсдийнхөө чөлөө цагаараа хийдгийм шүү. Тэгээд манай нэвтрүүлгийг хэрэг та бүхэн таалагдж байгаа бол та манай нэвтрүүлгийн YouTube хуудсанд subscribe дараарай. Тэгээд манай нэвтрүүлгийн цаг тухай бүрт нөлөөж авах үзэх боломжтой. Тэгээд бид нарт цаг цаваа зарцуулан үзэн та бүхэндээ ч гэсэн баярлалаа. Өнөөдөр нэвтрүүлэгт өөрийн халтан цаг зориулсан төвшөндөө бас баярлалаа. Ингээд дараагийн дугаар хүртэл төв баяртай. Thank you.